Өнөөдөр орон даяар 50 жигсаал зохион байгуулагдлаа. Засгийн газар амлалтаа биелүүлж хэлцээрээр хүлээсэн үүргээ гүйцэлдүүлэх учраас үйлдвэрчний эвлэлээс тэмцэлт босхоор сэтгэж чулууджээ. Үндэсний 3 талд хэлэлцээрээр төрийн албаа агч болон бусад салбарын ажилчдын цалин хөлсийг нэмэгдүүлэхээр тохирсноос засгийн газар буцааж 20 гандаж эхэлсэн юм. Тэтгэврийн доод хэмжээг 5 жил тутамд дундаж цалингаар тогтоодог байсныг 7 жил болгосон. Энэ нь тэтгэврийн хэмжээг шууд багасгаснаас өөр үрдэн өгөөгүй. Тиймээс үйлдвэрчний холбооныхон хөдөлмөр нийгмийн зөвшлийн үндэсний хорооны хурлыг хийх саналыг удаа дараа хүргүүлжээ. Өмнө нь хийсэн хэлэлцээрээр цалин хөлсний асуудлыг дахин хэлэлцэхийг санал болгосон ч ямар ч ажил хийгдэг байна. Тэгэхээр одоо бол хангалттай гэж Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо манай иргэд үзэж байна. Тэгэхээр өнөөдөр бид энэ олон улсын хөдөлмөрчдийн 9 сарын 1-ний энэ өдрөөр иргэдийнхээ дуу хоолойг л төлөөлж одоо илэрхийлэхээр бид энэ өдөр цугларч байна. Тэгээ өнөөдрийн цуглаан бол зөвхөн Улаанбаатар хотод биш. Бүх аймагт болж байгаа. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг шинжилэн тогтоох хугацаа нэгэнт болчихжээ. Хуулиараа хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 2 жил тутамд тогтоох ёстой. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг ойролцоогоор 40-оос доош хувиар нэмэгдүүлж 400 сая төгрөг болох шаардлагатай гэж тооцоолжээ. Сүүлийн жилүүдэд манай улсын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ $100-оос хэтрээгүй. Тийм учраас үйлдвэрчнийхэн цалин ус болон хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэгдүүлэхийг шаардаж ийхүү жагсаж байгаа юм. За өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн гэсэн та бүхэн мэдж байгаа. Валютын ажлын өсөлтөө бол нэмэгдсэн байгаа. Тэгэхээр үндсэндээ 240 мянгаар одоо 5 ам бүртээ айл байлаа гэж бодоход 240 мянгаар 5 хүнийг тэжээх яагаад ч боломж бол байна. За хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр цалинжиж байгаа хүмүүс бол ойролцоогоор улсын хэмжээнд 6000 орчим бол байдаг гэдэг юм одоо тооцоо багцаа тооцоо бол байдаг. Гэхдээ суурь цалин маань өөрөө бүх нийт цалингийн үнэлгээ хөлсийг бол нэмэгдүүлэх юм дохио өгж байгаа гэсэн хэлбэр. Тэгэхээр бид нар суурь цалингаа нэмэгдүүлэхгүйгээр доод одоо амжиргааны одоо баталгаажих доод түвшин бага цалинтай хүмүүсийн цалин хөлсийг бол төлөвлөж болж өгнө. Мөн суурь цалин нэмснээрээ тэтгэврийг нэмэгдүүлэх одоо үндсэн суурь болж өгнө. Тэтгэмжийг нэмэгдүүлэх үндсэн суурь болж өгж байгаамаа. Тэгвэл өнөөдрийн жагсаалын өмнөхөн засгийн газраас үйлдвэрчнийхэнтэй хэлэлцээр суугсан албан тотыг ирүүлжээ. Гэвч цаашид хөдөлмөрийн хууль тогтоомжийг үнгөөдүүлэх, ажил хөдөлмөр эхлэж байгаа хүмүүст халгаадах хууль батлагдвал Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос орон даяар эсэргүүцлийн жагсаал зохион байгуулна нэлээ. Монголын ард түмэнд хамгийн их өгүүлэгдэж байгаа хөдөлмөрийн хөлсний нэмэгдэл, ажлын байрны таатай орчны тухай дуу хоолойгоор илэрхийлдэг үйлдвэрчний эвлэлийн холбооны хувьд өнөөдөр Монголд хамгийн их хөрөнгөтэй тооцогдох төрийн бус байгууллага болчиход байгаа. Социализмын үед хөдөлмөрчин ард хүчээр босгосон үйлдвэрчний энэ вант улсын хөрөнгө сүүлийн үед сэм алга болоод байгаа гэдэг баримтуудыг үе үед идэгдэж тэгсээгээд дарагдаад байгаа нь хардлага дагуулдаг юм а. Цалин нэм орчин сайжруулалт төрийн албаа агчдыг байн уриалж энэ мэтийн жагсаалыг өлхөө хийгээд байгаа үйлдвэрчний эвлэлийн байгууллага түүний удирдлага нь өөрсдөө хэр зэрэг шударга ёс зүйтэй хүмүүс бай. Тэдний толгойлдог Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо түүнээр салбар байгууллагын хөрөнгө орлого 230 мянган албан ёсны гишүүдийн дэмжигчдийн татвар юунд зарцуулагдж байгаа вэ? Асар хэмжээний хөрөнгийг захиран зарцуулж байгаа үе үеийн дарга нар нь өөрсдөө цэвэр авиран явдалтай хүмүүс үгэдэг бас ухаад үзэх юм бол сонирхол татгаар байгаа юм. Өдгөө бараг 100 жилийн түүхийг үзэж байгаа Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо олон танигдсан төрх нь бол хөдөлмөрчний эрх ашгийг хамгаалж засаг төрөөс жирийн ажилчны цалин хөлсийг нэмэгдүүлэх, замун эрх ашгийг нь хамгаалах гэсэн байгаа юм. За энэ байгууллагаар овогдож улсын хурлд гарч жаалсан хүн ч байгаа бол дотроос нь түнжээ хагарсан зарим нэг хүмүүс нь энэ байгууллагын хөрөнгө баг багаар алга болоод байгаа гэдгийг ноцтой мэдээллүүдээр дэлгэж байсан. Гэхдээ хөрөнгө нь багассан гэдээ байгаа ч өнөөхөр нь хотын 1-р зэрэглүүдэд орших төв байр, за соёлын төв, зочид дуудал, ам болгонд байгаа амралтын газрууд гээд хуруу дараа тоолох юм бол хит олдохоор хэмжээний хөрөнгө түүний зарцуулалтанд хэний халаасанд орж байгаа гэдгийг за энэ цуглааныг зохион байгуулахын ирнэ тодруулсан юм а. Зах зээлийн ихэнх үеинд гэхэд тэтгэвэр тэтгэмж тавьдаг төв талбайг тойрсон 2 ч офистай, спортын залтай, уулын ам болгонд 130 гаруй цуслантай, аймаг болгонд контортой, ахмадын сувилалтай, хүнсийн ногооны үргэн удам талбайтай, 20 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгөтэй, 650 сая төгрөгийн бэлэн мөнгөтэй, 300 гаруй автомашинтай, адуу өхөр хонин сүргийн суурьудтай эзэнт хөрөн байж. Харин одоогоор одоо ийм сонирхлын араа нэг жоохон хол хөндөй дараа нь ая тухтай одоо хариулчих, мэдээлэл авчих ийм цаг үед одоо энэ мэдээллийг авсан бол илүү зөв зүйтэй байсан болов уу гэж бодож байна. Гэхдээ энэ үйлдвэрчний эвлэлийн байгууллага бол аль нэг хувь хүний байгууллага биш. Энэ бол үйлдвэрчний эвлэлүүдийн эрхийн тухай хуулийн дагуу үйл ажиллагаа нь өдөр тутмынх нь бүхий л үйл ажиллагаа зохицуулдаг гишүүдийнхээ зөвхөн одоо хяналтанд байдаг энэ байгууллага. Аль нэгэн улс төрийн байгууллагын хяналтанд засгийн газар ажил олгогчийн хяналтанд байдаг байгууллага биш ээ. Энэ бол олон улсын хөдөлмөрийн байгууллагын 87-98 дугаар конвенцоор за 1991 оны
Монгол улсын одоо үйлдвэрчний эвлэлүүд эрхийн тухай хуулиар үйл ажиллагаа нь хамгаалагдсан байгууллага. Өмч хөрөнгийн асуудал бол гишүүдтэй нээлттэй Монгол улсын татварын байгууллагаар жил бүр орж байгаа. Манай дотоод хяналт гэж байна. Хөндлөнгийн аудитын байгууллага жил бүр ордог. Тэгэхээр энэ дээр бол санаа зовлт байхгүй. Өнгөрсөн 11 сард 2017 оны 11 сард манай их хурл болсон хангалттай энэ асуудлыг хөндөж ярьсан. Гэхдээ хүмүүс их сонирхдаг. Гэхдээ гоцоо улс төрчид шийдвэр гаргагч нар, ажил олгогч нар энэ асуудлыг бас их сонирхдаг. За үнэхээр ч хөрөнгөөрөө Монголдо тэргүүлэх хэмжээний баян байгууллага болохоор үйлдвэрчний эвлэлийн холбоо минь баг цагт багтааж хөрөнгөө тайлбарлах боломжгүй баг. Ганц хоёрхан жишээг дурдахад одоогоор идэвхтэй гэгдээд байгаа 230 орчим мянган гишүүдээс авдаг цалингийн 1% хамгийн багаар тооцоход энэ байгууллага тэрбум орчим төгрөгийн орлогыг зөвхөн татвараар олцоход байгаа юм. За мөн соёлын төв ордон төв байрны түрээс амралтын газар орон нутгах объектуудын орлого гээд үйл хөдлөлгөөрөнгүүдээс нь ирж байгаа орлого нийшэрхэгч аяг үйлдвэрлэж ойм соёдгүй энэ газрыг аятайхан сайхан тижээч гэж байгаа нь дамжиггүй. За ер нь бол ардчилсан нийгэмд үйлдвэрчний эвлэл гэж байдаггүй жишээ олон улсад байгаа юм. Харин манай улсад л үйлдвэрчний эвлэл гэдэг энэ байгууллага урт удаан хугацаанд ийм баян МҮЭХ-д за наана сайн нэртэй оршиж байгаа нь энэ юм а. Мэдээж өнгөрсөн хугацаанд тэдний хийсэн гавьяа нь их байгаа. За гэхдээ дотоод хөрөнгийн аудит татвар түрээсийн орлогоо тусгай цаг гаргавал тэр тайлгнах бололтой юм а. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо хэмээх төрийн бус байгууллага асар их хөрөнгөтэй газар байлаа. 20 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгөтэй 650 сая төгрөгийн бэлэн мөнгөтэй 300 гаруй автомашинтай адуу өхөр хонин сүргийн суурьудтай эзэнт гүрэн болжээ. Ингэж эзэнт гүрэн шиг өргөжин тэлж явсан Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо бол яаж хувааж иддгийн өнөө цагийн том жишээ юм. Ингээд сүүлийн хэдэн жилд энэ байгууллагад гарсан лойроос тоймлон мэдээлье. Баримт 1. За тэрний нэг нь үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордон. Ерөнхийдөө бол хошоо урлагийн хамтлагууд тоглолтоо хийж орлого оруулдаг газар. За үүний хажуу талд модтой цэцэрлэг байсан нэг их том бичгэлээ 700 квадрат метр хотын А буст байрладаг үн хүрэх газар байсан. За байсан гэхийн учир нь тус газрын Монголын үйлдвэрчний эвлэлийн одоогийн удирдлага Макс Group 500 сая төгрөгөөр зарсан байдаг. За шинжээчдийн үзэж байгаагаар ямар ч мулгуу бизнесмен 500 саяын хевсээр солихгүй газар юм билээ. За үүний цаана давхар 8 явагдсан болов гэсэн гишүүдийн хардлага би газраа заран хевсэнцэр авах шаардлага байсан уу гэсэн асуулт зүүн ёсоор тавигдах үзье. Харин ерөнхийлөгч нь манай сургалтын бааз хэмээн тайлбарлаж хамгаалаад л байна. Дөрвөн харьяа байгууллага байгаа. Энэ бол зөвхөн бизнесийн байгууллага биш. Энэ бол сургалтын байгууллага, соёл урлагийн байгууллага. Баримт 2. За шар хадны ойролцоо Монголын үйлдвэрчний эвлэлийн ногооны талбай байсан юм. За хэдэн жилийн дараа 1.6 газар үлдсэн байсан ч өнөөдөр ор мөргөө алга болжээ. Барилгын компани иргэдийн ярьж байгаагаас үзвэл мөн жижиглэн зарчихсан байна. За зарсан мөнгөний бараа сурагч байдаггүй үйлдвэрчний гишүүдтэй огтхонч тайлгнаагүй өнгөрсөн байна. Баримт 3. 100 айлын ойролцоо Монголын үйлдвэрчний эвлэлийн ажилчдын хашаа байж за бас л багалч жижигрээд ирэхээр нь үлдсэн 1.4 квадрат метрийг нь Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос хашаалаад авчээ. За их юмны үлдэгдэл газрыг Монголын үйлдвэрчний эвлэлийн удирдлагууд хотын даргатай зөвшөлдсөн нэрээр Гүрэн компанид 2 өрөө байраар зарсан юм. За бас болоогүй нөгөө 2 өрөө байр нь Орос сураггүй алга болчихсон байдаг юм а. За баримт 4. Монголын үйлдвэрчний эвлэлээс үйлдвэрчийн хотхныг бариулсан юм. За ингээд 180 айлын орон сууцанд хөгшин залуу ажилтнууд нь оржээ. Аргагүй л баян хөрөнгөтэй газар гэсэндээ квадрат метрийг нь 800 мянган төгрөгөөр үнэлсэн байна. За гэтэл тэр байрнаас нь 40 ширхэг байрны мөнгө сох дутсан гэдэг. За өөрөөр хэлбэл 40 ширхэг байр хинт өгсөн нь тодорхойгүй алга болчихож. За эрт сурдаг эрхэм дарга нар ч байхгүй, харин ерхий нарийн бичгийн дарга Адиан Ахмадын орон сууцанд орохгүй гэсэн учраас нөхөн төлбөргөж 42 сая төгрөг бэлнээр авсан байдаг. Баримт 5. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны төв офис залгаад спорт зал байсан. За тэр спорт залыг тус холбооны ерөнхийлөгч асан мөлхөө сайд хэмээн алдарсан Шив Батбаярын хүү авчихсан түүхтэй. Олон жил шүүх цагдаа болсны эцэс тохиролцоонд хүрч за өнөөдөр баригдаад байгаа 16 давхар шилэн барилгаас нь 750 м квадрат офис авахар гэрээ хилцэл хийсэн байдаг гинэ. За баримт 6. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ерөнхийлөгч Амгаланбаатар дэд ерөнхийлөгч Эрдэнэтнаар 3 жилийн хугацаанд 4 автомашин унжээ. За 130 сая төгрөгөөр Toyota Escalade, тус бүр нь 30 сая төгрөгийн үнэтэй Toyota Camry, за мөн Toyota Crown машин сэлгээ авч ундаг байх юм а. За Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ихэнх офисууд нь давхар түрээстэй ашиглалт муу алдагдaltaй явж иржээ. За тиймдээ ч тус холбооны боссод 300 гаруй сая төгрөгийн машин хүлгэлдэг үзээ. За Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны гих ийм л үнэн төрхөө нуусан улаан луурчд оргондох газар болж
хувирчихсан юм шүү гэж харагдахад хүргэж байна. За хэрхэн ашиглаж ямар шүү орлого олдгооч энэ холбооны эзэн нь болсон удирдлагууд нь тайлбарлахыг хүлээхлүүллээ. За хэрвээ тэгж чадахгүй бол төрөөс дутгааргүй хөрөнгөтэй Монголын үйлдвэрчний эвлэх холбоотын өмчийг нийгэмчлэхэн дээр болжээ. Мэдээллийг гэрэлмээ оруулаа. Татвар төлөгчдийн халааснаас төрөлтөө зэрэгцсэн албан ёсоор татаас авдаг ганцхан төрийн бус мөртлөө ашигын биш нэрээр халахвчлагдсан нэгэн байгууллага байдаг. Тэр бол газар нутгаар нь бүсчилсэн аймаг нийслэлийн 22 холбоо, мэргэжлэр нь ангилсан салбарын 14 холбоотой Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо юм. Бүх Монголын үйлдвэрчний эвлэлийн төв зөвлөл нэртэйгээр 1927 онд анх байгуулагдаж байсан энэ байгууллага нь өнөөдрийг хүртэл хамгийн олон гишүүнд дэмжигчтэй болсноо зарлан тунхагладаг. Хэдэн мянган багш, эмч, барилгачин, төмөр замчин, уур хажтыг игнэндээ нэгтгэсэн Монголын үйлдвэрчний эвлэх хэмээх том байгууллага хөдөлмөрчин ардынхаа эрх ашигыг хамгаалж чадаж байна уу? Дэлгэрэнгүй одоо үргэлж. Монголын үйлдвэрчний эвлэх холбооны үйл ажиллагааны гол чиглэл нь гишүүн хөдөлмөрчдийн эрх ашигыг хамгаалах. Энэ холбоонд илсэн гишүүдийн тоо өнөөдрийн байдлаар 200 мянга хол таваад байна. Гэхдээ энэ бол зөвхөн идэвхтэй гишүүдийн тоо. Сайн дураар илсэн Ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэнгээд байнгын идэвхтэй биш гишүүд бас байдаг. Идэвхтэй гишүүдэд авто замчин, барилгачин, эмч, багш, уур хачин, тээвэрчин, хүнсчин, нийтийн аж ахуйн ажилчин зэрэг мэргэжлийн чиглэлүүд дундаас хамгийн өнөр өтгөх салбарынхаа ордог. Цалин нэмэхийг шаардаж ажлаа хаян ууггүй жагсдаг багш эмч нар Монголын үйлдвэрчний эвлэх холбооны гишүүн учраас л тэр юм. Учир нь тэд холбоонд нэгдэж татвар төлснийхөө төлөө эрх ашигынхаа төлөө жагсаал цуглаан ажил хаялтад оролцох эрх хэдэлдэг. Мөн гишүүн болсноор хөдөлмөрлөх эрх ашигаа хамгаалуулах хүчтэй байгуулж, ажил олгогчийн аливаа хууль бус дарамтчилгаалтаас хамгаалагдаж, ажлын байр нь баталгаатай болж, хийсэн ажилдаа тохирсон цалин хүс авч, хөнгөлөлтөө үнээр өмгөөлүүлж, үйлдвэрчний эвлэлээр дамжуулан ажил олгогчтойгоо гэрээ хэлцээр байгуулж, Монголын үйлдвэрчний эвлэлийн харьяа байгууллагуудын үйлчлэгийг мөн л үнгүй биш хөнгөлөлтөөр авчулдаг. Энэ бол холбооны гишүүдийн эрх. Харин татвараа төлдөгч эрхээ мэддэг, үйлдвэрчний эвлэлтэд ханддаг хүн хэр олон бол. За цагтаа 450 мянган гишүүнтэй байсан Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоог нам болгон л улс төрдөө ашигладаг. За тэдний тавьж байгаа шаардлага нь цалин хөлсний нэмэгдэл, гурван талт хэлцээрийн үр дүнг шахаж шаардах, за мөн тэмцэл жагсаал цуглаан их хүсрэл өсвөлэн зарлах байгаа юм. Тэгвэл Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо яг өнөөдрийн байдлаар за хөдөлмөрчин олонныхоо төлөө яг юу хийж чадаж байна вэ? Иргэд энэ тал дээр ямар байр суурьтай байгааг ишлэн үзүүлье. Үйлдвэрчний миний ойлголтоор бол одоо зах зээлийн нөхцөлд хуучин нөгөө капитализм гэж хэлсэн үеийнхээс үйлдвэрчний эвлэлийн байгууллагын зорилт их өөр болсон байхгүй. Тэгэхээр манайхан болохоор тэр хуучин юмар нэг бол нэг протест хийдэг, өгөө бол нэг жагсаал хийдэг. Энэ бол хоцрогдсон үйлдвэрчний байгууллага тэгж ирэх хамгаалах ёсгүй. Энэ бол шал өөр хэлбэртэй. Гэхдээ тийм жагсаал цуглаа хийж байгаа юм харагдал идэг. Гэхдээ одоо чухам хамгаалж чадж байгаа хүмүүстэй сайн мэдэх юм байна. Та ер нь үйлдвэрчний эвлэлийн холбоонд илсэн үү? Үгүй. Өмнө нь илсэж байсан уу? Ер нь таны ажилтаар эргэн үеийн хувьд одоо хөдөлмөрчин олонныхоо эрх ашигыг хамгаалж чадчих байгаа болов уу? Чадахгүй байгаа гэж бодож байгаа. Нэг хамгаалсан юм харагдахгүй л шүү дээ. Жагсаал цуглаа хийж байна энэ тал дээр. Энэ тэр үр дүн. Тэгээ үр дүнд хүрэхгүй л байна шүү дээ өрдөөсөө. За одоо холбоо хамгаалж чадж байгаа баха. Чадж байгаа энэ юм хийж байгаа л гэж бодож байгаа шүү дээ. Бооч хэрэгтэй байлгүй баха. Чөлөртэй чинь бүх нь хөдөлмөртэй хамгаалж байгаа шүү дээ. Тэгвэл үйлдвэрчний эвлэл хөдөлмөрчин олонныхоо эрх ашигыг хамгаалж чадчих байна уу? За одоо ер нь тэр их хэцүү л шүү дээ чинь. Үйлдвэрчний эвлэлтэйг төр хүний эрх ашигыг хамгаалж чадахгүй шүү дээ. Хэрвээ төр өөдтэй байсан бол бид ингэж ягсах нэгтрхийн одоо зорилго байхгүй шүү дээ. За үйлдвэрчний эвлэлээс дөр нь 40 гаруй жил болжээ. 1970 онд үйлдвэрчний эвлэлд элсэж үйлдвэрчний гишүүн оюутан байхдаа болсон. Үйлдвэрчний байгууллага бол одоо сайхан байгууллага, хүний төлөө, нийгмийн хамгааллын төлөө ажилладаг сайхан байгууллага да. Өдөр алгасахгүй гардаг барилгын ослын хохирогчид ихэвчлэн ажилчид нь байдаг. Тэгвэл өнгөрсөн хугацаанд үйлдвэрчний эвлэл гэх байгууллага эдгээр осолд барилгын эздийг буруутгаж нэгүг дуурсан уу? Магадгүй хохирогчид холбоондоо гишүүнээр илсээгүй байсан ч гэж мэднэ. Хэрэв үйлдвэрчний эвлэл татвар төлдөг гишүүн бүртээ хүрч ажиллаж чаддаг бол сард цалингийнхаа 1% өгөөд эрх ашигаа хамгаалуулах хүсэлтэд хувийн хөвчлийнхэн ч цөөнгүй үз. Тиймээс жагсаал цуглаан сургалт хурлаас өөр яг яаж ажилдаг, ямар үр дүн гаргадаг талаар илүү бодиттой мэдээллийг олон түмэнд хүргэмээр байгаа юм. Уриалгын чанар талаас яг одоо тууштай эрх ашигыг хамгаалаад хийгээд байсан юм бол харагддаггүй шүү дээ. Тэгэл дарга цэргийн солигдоод бодлоо ингээл одоо энэ нам эвслээд байгаа тийм үү нэг
хоёр талын чанартай л ажиллаад байх шиг байна шүү дээ. Яг нэг тууштай бодлого бариад тэрнийгээ хэрэгжүүлээд эрх ашигыг хамгаалаад байсан юм бол тун ховор шүү дээ. Монгол хүний үнэлэмж байхгүй болсон. Хүний үнэлэмж байхгүй учраас хөдөлмөрийн үнэлэмж байхгүй болсон. Энэ одоо хөгшин миний үеийн өнгөрц үе хамаагүй хөхөд залуучуудын төлөө хэрэгтэй. Тийм учраас үйлдвэртний их сайн дуурах хэрэгтэй бэнүүд баярлж байна. Ардчсан ус бол ирээсэн хоёр л зарчмыг баримтлах ёстой да. Нэгдүгээрт одоо хоёр хэлбэртэй. Сөргөлдөөний хэлбэр буюу нэгдлийн хэлбэр гэж тийм ээ. Манай харамсалтай нь одоо ардчсан үндсэн хуулиа 92 онд баталсан боловч харамсалтай нь өнөөдрийг хүртэл 28 жил сөргөлдөөгөр явж ирлээ л да. Тэгэхээр одоо Монголын ард түмэндээ хандаж хэлэх үг байна надад. Яагаад гэвэл нэгдлийн ус төрийн байгуулаач ээ. Эв нэгдэлтэй байж бид нэр эх орондоо эзэн иргэн болж амьдрах болохоос өнөөдрийн тайдал ингэж талцсан, хуваагдсан талд тайшаагаан одоо сэтгэл оюунаараа нэгдэхгүй тийм ээ. Бодлогоороо нэгдэхгүй, зорилгоороо нэгдэхгүй байж асар хүнд байдалд орж штэ. Тэгэхээр би Монголын ард түмэнд уриалж хэлэх үг нь нэгдлийн ус төрөө байгуулаач ээ. Эв нэгдэлтэй байгаач ээ. Эх орныхаа үндэснийхээ өв соёл дээр үеийн өвг дээдсэгээ бүтээж өгсөн үнэт зөөл өв соёл баялагтай эзэн болж амьдраач ээ тийм ээ. Цалин хүс нэмхийг шаардсан жагсах бүрээд өргөн хэрэглээний барааны үн жаммит өсч, инфляц томорсоор байдгийг эдийн засгчид хэлсээр байна. Эцэст нь хөдөлмөрчийн олныг өмөрдөг байгууллагатай байх нь сайн хэрэг, харин үйл ажиллагаагаа санхүү тайлангаа орлого зарлахаа эргээд хөдөлмөрчийн олондоо тайлах нь бол яасан юм бэ? Популист нөхдүүд хинтээ нийлж, хэнийг ашиглахаа хинээрч заалгадаггүй. Үүний тод жишээг үйлдвэрчний эвлэлээр хэсэгтээ овоглсон Ганбаатараас харж болохоор байна. Товчоор хэлбэл Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо Монгол ардын хувьсгалт нам гэсэн хоршил цаашид дөрөө харшуулах төлөв харагдаж игдээд байгаа юм. Үйлдвэрчний Ганбаа өнөөдөр Монгол ардын хувьсгалт намд инх баярыг орлогчийн суудал заларсан. Тиймдээч нөхөр үйлдвэрчний эвлэлийн байгууллагын үзэл санаа чиг үүргийг улс төрийн бодлоготой зангидах алтан боломжийг алдах гэн нэгэн биш. Өмнөх туршлагаасаа тэрээр ажилтан ангийн төлөө дугуурх нь улс төрийн карьерийг суг ус гэдгийг сайтар ойлгосон. Удахгүй үйлдвэрчний эвлэлийн их хурал товлогдсон шинэ ерөнхийлөгчийг сонгохоор байгаа нь түүнд хороо найруулах цаг болсныг сануулсан. Гэхдээ Ганбаатар өөрөө нэр дэвшихгүй гэдгээ хэлсэн. Гэсэн ч түүний ойр дотны төлөөллүүдээс Монгол үйлдвэрчний эвлэлийн холбооны салбар байгууллагуудыг удирдах өөрсдийн багийг бүрдүүлэх тал дээр хар мөр гүйлгэж байгаа нь тодорхой. Сүүлийн 1 сар гаруй хугацаанд Ганбаагийн багийнхан Монгол үйлдвэрчний эвлэлийн холбооны удирдлагууд руу чиглэсэн сөрөг мэдээллийг цахим орчимд ихээр цацсан. Энэ зур намын дарга намрын инх баяр яаж зүгээр суух вэ? Үйлдвэрчний эвлэлийн холбоотой хамтран удаа дараагийн сургалт явуулах хүсэлтэйч уламжлаад авсан сураг байгаа юм. Багш, эмч, соёл урлагийн салбарын цалингаа нэмэгдүүлэхээр хүчтэй акц гэж чиглэсэн нь нөхдөд том боломжийг нээсэн. Энэ тэмцэлд Монгол ардын хувьсгалт нам нэгдснээр овоо хэдэн оноо цуглуулж чадах гээд байгаа юм. Ямар ч байсан инх баяр Ганбаатар нар Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоог хавсайтан унгах нарийн төлөвлөгөөгөө боловсруулж гүйцэтгэх ажиллагаандаа гар хөл болох ёстой фронт руу шургуу илгээж эхэлсэн гих хар байна. Гадуур жиргэж байгаа бор шүү. Ганбаатар болон Монгол ардын хувьсгалт намын зүгээс үйлдвэрчний эвлэлийн холбоонд зоригтбаатрыг зүтгүүлэхээр тохиролцсон гэж байгаа. Зоригтбаатрын хувьд Ганбаатартай өвөр төрүүдээ орохоос наахнуур ойрын харилцаатай нэг юм. Энэ талаарх асуултын хариулт тун энгийн ор үндэсгүй гэдэг ганц хариултыг тэрээр өгч сурсан юм. Дээр нэмээд шудраг зөв парламентын болон парламентын бус бүх намууд тэдний удирдлагуудтай би бас их ойрхон дотны харьцаатай байдаг нь үнэн. Гэхдээ интернетээр тэр сошиалоор шуугаад байгаа яриа хэлцэл ойлголцол гэдэг бол тэр бол 100% гүтгэлэг цэвэр хардлага. Энэ ор үндэсгүй мэдээллүүдийг хаанаас цацаад байгааг бол би мэдэхгүй байна. Олон зуун мянган гишүүдээр хүрээлүүлсэн үйлдвэрчний эвлэл хаанаас чарсан намуудын хорхойг хөдөлгсөн бэлэн хоол. Уг нь дэлхийд дахинд үйлдвэрчний эвлэл улс төрийн намуудаас бүрэн хараат бусаар үйл ажиллагаа явуулдаг нийтлэг жишгтэй. Харин манай улсад эрх баригч намын дотоод хэрүүл хэрэгсээ хэтэрч сөрөг хүчний идэх сул байгаа энэ үед Монгол ардын хувьсгалт нам сэмхэн Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоог залгихаар санаархаж эхэллээ. Тэр тусмаа сүүлийн 2 жилийн хугацаанд 2 нам дамнан давхиж яваа Ганбаатарын гар хөл болгоцтын мэдэлд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо орвол байдал улам хэцүүднэ. Чин шудраг зарчим ярьсан Финшүү үйлдвэрчин босоо гэх олон тодтолтой энэ хүн ойр ойрхон улс төрийн нам дамнан цойлж яваа нь ариун явдал биш. Энэ замд нь үйлдвэрчин дайрагдвал босохгүй болох байх. Ямар ч байсан игэл жирийн гишүүдэд нь сануулхад экс ерөнхийлөгчийн инх баяр экс гишүүн Ганбаатар нийлж үйлдвэрчний эвлэлийг чинь залхих гэж байна. Анхаарлаа нарийн хандуулж тэдэнд боломж олохгүй байх нь зүйтэйг дахин сануулъя.
Орос Монгол хоёр шулмас ганц охины чинь толгойг зарлаа. TV4 Бадраган. Төр мөхөхөд үйлдвэрчний эвлэл үлднэ гэж Ленин багш нэгэнтээ хэлжээ. Тэгвэл өнөөгийн Монголын нийгэмд үйлдвэрчний эвлэл мөхөж төрдөө гулсан орох хандлагатай харагдж байгааг үйлдвэрчний жагсаалд оролцохоор ирсэн өндөр настан халаглан шүүмжилсэн юм. Юм хийхгүй байгаа юм байна. Худлаа бас л яг энэ нөхдүүдтэйгээ адилхан цаарсаар оролдож байгаа юм байна. Тэгэл бие биенэрүүгээр цаар шидээл эндээс олж харвал үйлдвэрчний эвлэлийн байгууллага бол аялдан дагагч нар юм уу гэж бодмоор байна. Энэ зүгээр нэг хэдхэн хүнийг оруулчихад тэгээ нэг сүрхэн юм болгож ингэж харвал энэ чи зүгээр энэ чи тоглоом тоглож байна шүү дээ. Буруу тоглоом тоглож байна. Энэ тоглоом тоглож болохгүй. Энэ бол өнөөдрийн төр засгийн нөхдүүдийн дампуурдыг харин ч дэмжиж гэнэ үү гэмээр юм харагдаж байна. Өнөө авуугайх Ленины үг санаанд орох шиг болох юм те. Уулын тэр хүн юу гэж хэлсэн бөхөөр төр мөхөд үйлдвэрчний эвлэл байж гин гэсэн. Харамсалтай өнөө үйлдвэрчний эвлэлгөө одоо мөхөд тэгээд энэ төрлөг улсад орох шиг уусгах нь л дээ. Уусцсан байна. Яхаргүй уусцсан байна. Энэ чухам удирдлаганда байна уу? Үнэнхээр үйл явдалда байна уу? Ямар ч үгээс их л хулчгарууд манлайлж байгаа бол та. Энийг ямар жагсаал цуглаан гэх юм. Энэ чинь бол тодорхой зохион байгуулалтаар хийсэн бүр албан шаардлагаар хурж ирж байгаа хэдэн хүн байж. Жагс би угаан бодсон юм. Үйлдвэрчний эвлэлийн энэ байгууллагын структур хүй болоо багтах болоо гэдэг нь хүрээд ирэх юм болоо гэсэн. Алга. Хэдэн өвөө юм ирлээ яах юм бэ? Үе өнгөрөөцсөн биднийг энэ дуулахыг цонхор хараа шоолж байгаа. Өнөө хэдэн өвөөнөр чинь байна. Өнөө хэдэн эмээнэр шоолж байгаа залбарч. Хэдэн үр хүүхдийн ажил төрөлтэй болгоч чадвал бид тэтгэврээр яах юм? Монголын олж ирсэн удамшил байна. Хүүхдүүд нь аваад явчихсан шүү дээ биднийг аваад явж. Би чи нэг их идээд байдаггүй. Нэг их хөлөг мөр ирэн тэр энэ эднүүд чи гордоод байгаагүй. Тэр хаавс ямар ингэн юу? Зүгээр л тийм юм бид хордоогүй. Үр хүүхэд нь сайхан байж хаад, үр хүүхэд нь тэний сайхан амьдрал ингээл явжвал тэгэл болоо. Тэтгэвэрч хэрэггүй. Яг үнэн айлгаад. Монголын үйлдвэрчний эвлэл гэдэг энэ байгууллага одоо бас иргэд бас байгууллагын талаар бас өөрсдөө нэг зарим зүйлүүд бас тодруулахыг хүсэж байгаа зүйл байна гэдэг л да. Одоо жишээлбэл өөрсдөө одоо гишүүдээсээ бол цалин 1% одоо татвар авч байгаа шүү дээ. Энэ жил хэдэн төгрөг бүрддгийг энэний зарцуулалт нь ямар хөө байгаа. За мөн одоо энэ харьяаны байгууллага одоо харьяаны объектууд байдаг шүү дээ тийм ээ. Үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордон гэдэг тийм ээ. Жишээлбэл эдгээр объектуудын маань одоо энэ мэдээлэл одоо хөрөнгөний мэдээлэл нь хэр шилэн байгаа вэ? За өнөөдрийн энэ арга хэмжээтэй шууд холбоогүй байна. Тусгайлан бүр энийг хүсвэл бид мэдээлэл өгч болно. Тэгэхээр өнөөдөр бид энэ олон улсын хөдөлмөрчдийн эв санааны нэгдлийн өдөр энэ Монголынхоо одоо ард иргэд үйлдвэрчний эвлэлийн гишүүдийн өмнө тулгамдсан асуудлыг энэ төр засгийн газарт илэрхийлэх жагсаал цуглааныг зохион байгуулж байна. Энэ жагсаал цуглааны үеэр одоо ийм сонирхлын араа нэг жоохон хол хөндөй дараа нь ая тухтай одоо хариулчих мэдээлэл авчих ийм цаг үед одоо энэ мэдээллийг авсан бол илүү зөв зүйтэй байсан болов уу гэж бодож байна. Гэхдээ энэ үйлдвэрчний эвлэлийн байгууллага бол аль нэг хувь хүний байгууллага биш. Энэ бол үйлдвэрчний эвлэлүүдийн эрхийн тухай хуулийн дагуу үйл ажиллагаа нь өдөр тутмынх нь бүхэл үйл ажиллагаа зохицуулдаг гишүүдийнхээ зөвхөн одоо хяналтанд байдаг энэ байгууллага. Аль нэгэн улс төрийн байгууллагын хяналтанд засгийн газар ажил олгогчийн хяналтанд байдаг байгууллага биш ээ. Энэ бол олон улсын хөдөлмөрийн байгууллагын 87-98 дугаар конвенцоор за 1991 оны Монгол улсын одоо үйлдвэрчний эвлэлүүдийн эрхийн тухай хуулиар үйл ажиллагаа нь хамгаалагдсан байгууллага. Өмч хөрөнгийн асуудал бол гишүүдтэй нээлттэй Монгол улсын татварын байгууллагаар жил бүр орж байгаа. Манай дотоод хяналт гэж байна. Хөндлөнгийн аудитын байгууллага жил бүр ордог. Тэгэхээр энэ дээр бол санаа зовлт байхгүй. Өнгөрсөн 11 сард 2017 оны 11 сард манай их хурл болсон хангалттай энэ асуудлыг хөндөж ярьсан. Гэхдээ хүмүүс их сонирхдаг. Гэхдээ гоцоо улс төрчид шийдвэр гаргагч нар, ажил олгогч нар энэ асуудлыг бас их сонирхдаг. Үйлдвэрчний эвлэлийн холбоо уг нь хөдөлмөрчин төмний эрхийг хамгаалах үндсэн үүрэгтэй байгууллага. Харин өнөө цагт манай үйлдвэрчний байгууллага намын захиалгаар хөдөлдөг гол хүч болж хувираад байгаа юм. Эрдэнэ хотод зохион байгуулагдсан жагсаалаас энэ жишээг тод харж болох юм. Энэ тэмцлийн гол захиалагчаар их хурлын дарга инх болд нэрлэгдэж байна.
Улс төрийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцох болсон үйлдвэрчний эвлэл саявдхан Эрдэнэт хотод жагсаал зохион байгуулж уурхайчдын ажил хаялтаар шантаж хийсэн. Гаднаас нь өнгөс харахад уурхайчийн олныг эрх ашигын төлөө мэт харагдана. Тэдний цалин хөлсийг нэмэгдүүлэх үндсэн гол шаардлагыг өмнөө барьсан Эрдэнэтийн үйлдвэрчний цаад зорилго улс төрийн санаа нэвтмэртэнэ. Жухам яагаад Эрдэнэт үйлдвэрийн ажилчдыг босгож жагсаалд уриалах болов? Энэ нарийнда их хурлын дарга инх болдын төлөвлөгөө гэгдэнэ. Эрдэнэт үйлдвэрийг 100% төр мэдэлтэй авахар болсон түүнд сэтлэгч санаагаа хэрэгжүүлэх боломж өгсөн. Тодруулахад энэ оны 1 сарын 4-нд болсон засгийн ээлжид бос хуралдаанаар их хурлын 23 дахь тогтоолыг үндэслэн Эрдэнэтийн 100% төрийн өмчт буцаан авах шийдвэр гарсан. Орос улбаны улсын засгийн газрын эзэмшлээс Mongolian Copper Corporation компанид шилжсэн Эрдэнэт үйлдвэр компани Монгол-Орос Цэвэтмэд компани 49% энгийн хувьцааг төрийн өмчт буцаан авахар болсон инх бол даргын игдэг хөдөлгсөн. Нэгэнт дотроо хагаралтад эхэлсэн ардын наамын хувьд энэ асуудал зарим нэгэнд том боломжоор нэрлэгдсэн. Нэг үгээр эрхэм спикерт засгийг бойкотлох гайхалтай санаа орж ирсэн Эрдэнэтийн үйлдвэрчний эвлэлтэй холбогдож байлаа. Тиймээс эрх ашигын төлөө нэгдээд байсан уурхайчдыг гар хөлийнхөө үзүүрт ашиглахаар шийдсэн хэрэг. Хуулийн дагуу ажил олгочтой хамтын гэрээ байгуулъя гэсэн ажлын төсөл шаардлагыг тавьсан. Энийг хүлээж аваагүй үл амссан байдлаар хандсан. Тэгээд дугуй ширээний ард суугаад ярилцаа тогтоод өгөхгүй болохоор ажилчтай ингээд талбайдаар гарч агсаж байна. Ийм л асуудал болж байгаа. Дээр нь болохоор энэ Эрдэнэт үйлдвэрийг энэ ордын тоног төвөөрөмжтэй 6100 орчны барьцаан тавьсан байна. Энэ мөнгийг бий болгосон баялаг ажилчдаас төлөвлөх гэсэн шаардлага тавьж байгаа. Тэгээ манай ажилчид юусоо толгойг уулчжээ. Ямар нэгэн нам улс төр гарахаараа заавал тэр захирлуудыг сольдог. Тэр захирлууд нь өөрийнхөө аппаратанд ажиллах хүмүүсээ сольдог. Ингээд тогтвортой ажиллаа ингээ гартаа хийжсэн хүмүүс маань дахиад өөрчлөлт. Олон мянган ажилчин ажил хайвал улсын ганц сайлын үнэ гэгдэх Эрдэнэтийн асуудал хүндэрч эхэлнэ. Тэр хэмжээгээр засгийн нэр хүнд сэвдэж сайдуудын суудлах ганхах ирээдүйг спикер зөгнөөд эхэлсэн. Ямар ч байсан үйл хэрэгтэй үйлдвэрчнийг хөдөлгөж чадсан, жагсаал хийсэн ажил аяг талаараа дуулгаж амжсан. Энэ мэт улс төрийн золиос олж байгаа удирдлагаасаа салах хүслээр нэгдсэн гишүүдээ Эрдэнэтийн үйлдвэрчний эвлэлийн хороо дарамтлах өнгө аяс харагдаж эхэлсэн сураг байна. Одоогийн байдлаар ажиллагчийн зүгээс хориг тавьсан нэг ч ажил олгож байхгүй, нэг цэгийн дарга байхгүй. Харин бүрэн мастууд нь дэмжиж байгаа. Ер нь үл шинжилгээний зүйтэй юм, үйлдвэрч юу болчих вэ нэ тэргээд. Ажиллагчийн зүгээс дарамт байхгүй болохоор нөгөө үйлдвэрч нь ажилдаа дарамтлагдаг энэ субъектууд орчод байна л да. Тэгэхээр зэрэг бас нэг гишүүд дотроо бас бодож оролцоороо энэ айх хэрэг байхгүй. Энэ үйл ажиллагаа яг хууль төрмийн хүрээнд явагдаж байгаа үйл ажиллагаа шүү гэж хэлдэг. Уг гарвалаараа бол орон бүхний пролетариуд нэгдэж ажилчин ангийн эрхийг хамгаалах үйлсэд нэгдснээр үйлдвэрчний эвлэх байгууллага мэндэлж алсан. Орчин цагт манай улсад өөр төрлийн пролетариудаар хүрээгээд хэлсээр байна. Шинэ цагийн пролетариуд эгэл жирийн ажилчдын эрх ашигын төлөө биш, хэн нэгэн эрх мэдэлтний үүрэг даалгавраа хөдөлдөг дуулууртай нөхдөр удирдуулж иргэлсний жишээ нь энэ. Яадагч байсан орон бүхний пролетариуд нэгдэх түмүрээтэй үйлдвэрчнийхэн орсон гарсан намынхны төлөөг их лооцонг өндөр дүргэн зогсох болж Тв4 Бадруу.